хоногийн шилдэг борлуулалттай номын жагсаалтыг үзэгч та бүхэнд Интер ном номын дэлгүүрээс танилцуулна. Романч, зохиолч, соёлын гавьяас зүтгэлтэн Жамян, театр киноны нэрт найруулагч Нэм Гаваагийн амьдрал уран бүтээлээс сэтүүлсэн би дараагийн Интер ном номын дэлгүүрээс танилцууллаа. Романч Монголын хүүрнэл зохиолын төлөөлөгч Бүрэн төгсийн Дэлгэр ханга роман гэрэл үсгээр хэвлэгдэх гарчээ. Төрийн 3 удаагийн шагналт ардын уран зохиолч, академич Цэндийн Дамдис сүрэнгийн бүтээлийн 9 бат ном хэвлэгдэн гарлаа. Шинэ ном нэвтрүүлгийн зохиогчийн болонд романч, зохиолч, соёлын гавьяас зүтгэлтэн Дамдны Жамийн оролцлоо. Нэвтрүүлгийнхэн та бүхэнд өнгөрсөн 7 хоногийн шилдэг борлуулалттай номын жагсаалтыг Интер ном номын их дэлгүүрээс бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үү? За сайн байцгаана уу? Та бүхэнд Интер ном номын дэлгүүрийн өнгөрсөн 7 хоногийн шилдэг борлуулалттай номуудыг танилцуулахад бэлэн болоод байна. За эхлээд уран зохиолын шилдэг борлуулалттай номуудыг эхлээд танилцуулъя. За нэгдүгээр байранд Jane Eyre гэдэг ном орсон байгаа. Энэ ном маань 1 2 дугаар дэвтэр, 1-р дэвтэр 1-р байранд, 2-р дэвтэр нь 3-р байранд орсон байна. Бестселлер жагсаалтын маань. Энэ ном маань өнгөрсөн 7 хоногт нээлттэй хийсэн шинэ ном байгаа. За мөн өнгөрсөн 7 хоногт нээлттэй хийсэн шинэ номнуудаас баримтат бүтээлийн бестселлерд орсон Мацаг барих тухай ном байгаа. Энэ хоёр ном маань ингээд шинэ ном дөнгөж гараад дараагийн ном бестселлерт орсон байна. За уран зохиолын бестселлерийн хоёрт Арьсан хүрэмтэй Мадонна гэдэг ном орсон байна. Энэ ном маань манай уншигчдын залуучуудын маань нэлээх сонирхож уншдаг болсон ном байгаа. Гол сэдэв нь хайр дурлалын тухай сэдвтэй гэж хэлж болох энэ ном байна. За дөрөвдүгээр байранд болохоор мөн Монсудар утга зохиол цувралын газар доороос бичсэн тэмдэглэл гэж манайхан Достоевский зохиолчийн ном орсон байна. За 5 болон 6 дугаар байранд Монголын түүхэн хаттын тухай бичсэн номнууд орсон байна. За 7 8 дугаар байранд 100 жилийн ганцаардал Лолита гэдэг хэвлэгдэн гараад тодорхой хугацаа өнгөрж байгаа ч гэсэн манай залуучуудын сонирхож уншсан хэвээр байгаа номууд байна. За 9 болон 10 дугаар байранд Сахиус зохиолч Аюур заны Сахиус тангай нууц. За мөн Гал мөсний дуун цувралын 1-р дэвтэр бол Хаан шины тоглоом номнууд орсон. За 9-р байрны орсон номны тухай бас дэлгэрэнгүй өгүүлэхэд дараа 7 хоногт манай дэлгүүр дээр зохиолч Аюур зан хүрэлцэн ирж бөөгийн домог номынхаа тухай ярилцлага хэлэлцүүл хийх байгаа. Тэр нь арга хэмжээнд бас ном сонирхдаг уншигчид хүрэлцэн ирвэл бас өрөөгөөсөө арга хэмжээ болох байхаа гэж бодож байна. За баримтат бүтээлийн хувьд маань 1-р байр түрүүнд дурдсан, 2-р байр дээр Бүсгийн код гэж ном байгаа. Энэ ном маань одоо гарснаас хойш бас тогтмол бестселлерт нэрлэгдэж байгаа ном байна. За 3-р байранд орсон ном маань одоогор дэлгүүр дээр дууссан байгаа учраас нэр нь байхгүй. 4-р байранд амьдралыг өөрчлөх эмх зэгц гээд энэ ном манаас 16 оны 12 сар одоо бараг жил дамнаж бестселлерт байгаа тогтмол манай залуучуудын ялангуяа эмэгтэйчүүдийн охид бүсгүйчүүдийн маш их хайж асууж сурдаг болсон ном байна. 5 6 дугаар байранд бас Оксфорд англи, Монгол, Монгол англи өврийн төл Монголын нууц төвчөө гэсэн номууд орсон байна. Эдгээр номын хувьд бас л мөн манай тогтмол бестселлерт багтдаг одоо хэл сурах Монголынхаа түүх соёлыг сонирхох залуучуудын авч уншдаг номнууд байна. 9-р байранд орсон ном маань Сингапурын хөгжлийн нууц гэдэг мөн 16 оны 17 оны өвөл 2 дугаар сард гарснаас хойш тогтмол бестселлерт явж байгаа Сингапурын удирдагч Ли Куан Югийн навтарчилсан ном орсон байна. За 10 дугаар байранд орсон ном маань мөн саяхан ирсэн улс төрийн чиглэлтэй шинэ ном гарсан байгаа. За ийм номнууд орсон байна. Монгол улсын төрийн хошуу шагнал төр нийгмийн нэр зүтгэлтэн эрдэмтэн зохиолч Чадраавлын Лодойдон багсны мэндэлсний 100 жилийн ой тохиож байна. Ой хүрээнд гэрэл зураг номын дээж үзэсгэлэн болоод олон улсын эрдэм шинжилгээний хурал зохион байгуулагдлаа. Тэнд бол одоо Төв номын сангаас тавьсан номнууд нь байгаа. Тэр нь Төв номын сангийнхан ингээд танилцуулна баг. А энд бол одоо аавын зохиол олон хэлээр 20 гаруй хэлээр хэвлэгдсэн. Тэрний орчуулга зарим нь ингэж авцарч тавьсан. Тэгээд нэг юу тодруулаад хэлэх юм бол одоо Орос хэл тэр үеийн одоо Оросын бүх 15 республик гэдэг байсан шүү дээ. Тэр бүх юугаар тэг хэд дахин Оросод хэвлэгдсэн. Тэгээд Хятадад, Японд, Германд, Испанд, Чех, Болгар тийм ээ. Одоо ингээд хилээд байх юм бол зөндөө хэлээр орчуулагдсан. 20 дугаар зууны уран зохиолын гол төлөөлөгч эрдэмтэн зохиолч Чадраавлын Лодой домбын 100 жилийн ой зориулсан 5 ном шинээр хэвлэгдэж нээлттэй хийлээ. Тухайлбал 20 дугаар зууны Манлай шилдэг роман Тунгалаг тамир романыг гар бичмлээс нэх авч дахин албан ёсоор хэвлүүлжээ. 2000 оноос эхлээд замбраагүй болж Янз янзын хэвлэлийн газрууд, янз янзын формат, янз янзын алдаатай хасч, нэмж гаргасныг үзээд биднээс ер нь дахиж 100 жилийн ойгоор нь 2 бот болгож энэ одоо тэргүүн дэвтэр, дараа нь энэ дэд дэвтэр ийм байдлаар хэвлэж гаргасан. Энийг гаргахад манай одоо миний үеэр Цэнцэр эгчийн хүү Цэрэнгийн Баярсүрэн аав бол зохиолоо монгол бичгээр бичдэг байсан. Бүх зохиолоо монгол бичгээр бичдэг. Тэгээд энэ аавын энэ номыг гаргахад Баярсүрэн маань одоо гар бичмэлтэй тулгаж сонгомол зохиол болгож гаргасан. Энүүнийг тэмдэглэж хэлэх хэрэгтэй. Энэ зохиол бол тийм учиртай. Тунгалаг тамирын өмнө бол их олон жижиг өгүүлэг тоожууд нь гарсан. Малгайтай чон, шаргачин тэгсний хамгийн сүүлд одоо энэ сайхан хайр гэж байдаг юм аа. Алдвал юм шүү, болвол гагцхүү алдаж болохгүй гэсэн энэ номыг бас дахин хэвлэж гаргасан. Гэрээсэл гэж. Гэхдээ энэ бол ерөөсөө аавын хайрын тухай бичсэн өгүүлбүүд орсон. Солонго, за тэгээд чулуун олон өгүүлбүүд орсон ийм ном. Энийг хэлчихье. Манай судлаачд бол Лодойдамгой голцуу зохиолч болох талаас нь судалсан, харин тэр соён гэгэрүүлэлт одоо радио хороонд ажилласан, намын хороонд лектор байсан, игдээ цул багшилсан энэ нийгэм улс төр философор ном бүтээл бичсэн тал нь орхигдсон байдаг. Тэгэхээр би энэ санааваад нэг архивд суугаад олсон материалынхаа дагуу 2014 оноос 16 оны хооронд 2 жил энэ дотор энэ ном үндсэндээ бичсэн юм. Тэгээд 100 жилийн ойгоор одоо зарим бүлэг зүй нэмээд ингээд гарч байгаамаа. Тэгэхээр энэ дээр бол орхигдсон янз бүрийн бий одоо ар араас нь ингээд архив ухуул юм гараад ах юм. Монгол улсад одоо энэ ямар нэгэн алдар зуутай хүний ойг тэмдэглэхдээ засгийн газрын хэмжээнд гэж ач холбогдол өгч тогтоол гаргаж ном зүйг нь бол хэвлүүлж байсан удаа бол бараг үгүй. За тэгээд энэ жилийн өөдөн Лодойдамгой ойд зориулаад тогтоол гаргасан байгаа нь бол Монголын ном зүйн салбарт бас нэг тийм онцлогтой явдал болж өнгөрлөө. За бид бүхэн энэ хүү ном зүйг хийхдээ зохиолчдын одоо зохиол бүтээлүүд, за мөн нийтлэлүүд, лекцүүд эдгээрийг зохиол бүтээлүүд болон за шүүмжүүдийг нь бол хайж дүүж цуглуулж оруулсан байгаа. За энэ дээрээс гадна Лодойдамгой талаар зохиол бүтээлийн талаар судалсан хүмүүсийн мэдээллүүд, номууд, за мөн ярилцлагууд, үр хүүхдүүд, за хамтран ажиллаж исэн хүмүүсийнх нь кино жүжигтэн тоглож исэн хүмүүсийн ярилцлага гэх мэтлэнгийн тийм дурсамж яриануудыг бол ийш нь бас тусгасан байгаа. За тэгээ энэ хүү ном зүй хийхдээ олон улсын ном зүйд ашиглагддаг програм хангамжаар олон улсын ном зүйн IEEE гэдэг стандартын дагуу бол хийж гүйцэтгсэн байж байгаа. Өвөр Монголын хүрнэл зохиолын төлөөлөгч Бүрэн төгсийн Дэлгэр ханга роман Кирилл үсгээр хэвлэгдэн гарчээ. Түүний энэхүү бүтээл нь 20 дугаар зууны Манлай, Тунгалаг тамир романтай холбогдож байгааг утга зохиол судлаачид хэлж байна. Мөн Лодойдам багсны сайхан хайр байдаг юм шүү, олвол гагцхүү алдаж болохгүй хайрын өгүүлбүүд багтсан номыг Япон зохиолч Япон хэл дээр орчуулжээ. Улаанбаатарын их сургуулийн профессорын багаас зөвлөх багш нь Зэдүг багш дагвдурж багш. Тэгээ хэдэн дорн залуучууд байдгийг мөнгө хоригл Баттүр Батшохлон зөвлөг маа гэдэг. Тэгээ бид нар өнгөрсөн жилээс эхлээд Монгол гуравтны утга зохиол судлал гэдэг ийм цуврал гаргасан. Эхнийх нь гарсан. 20 дугаар зууны Монголын уран зохиол судлал цуврал. Одоо 2 дугаарх нь явж байгаа. Бредийн 20 дугаар зууны уран зохиол гэдэг зүйлийг Найдаков эрдэмтэн тэргүүтэй зүйлийг орчуулж Бредийн эрдэмтдтэй хамтарсан цуврал явж байгаа. Үүний хажуугаар Монгол гуравтны шилмэл уран зохиолын цомирлог цуврал бас явж байгаа. Эхнийх нь Өвөр Монголын нэртэй зохиол Бүрэн төгсийн Дэлгэр ханга армаа энийг уран зохион байгуулагчтай хамтраад Лодойдамгой ой зориулаад ингээ гаргасан. Лодойдамгойтой холбоотой, Лодойдамгойн зохиолуудтай хүн холбоотой учраас энэ армааныг гаргасан. Зохиол эхлэхэд хальт харахад бол яг л одоо Тунгалаг тамир эхэлж байгаа. Эрдэнэ одоо яаж явж эхэлдэгтэй адилхан Адуучийн ондон эхэлж байгаа. Тэгээ энэ Бүрэн төгсгой бол залуудыг сайн бөхчий явсан. Бүх сайн барилддаг. Өөрийнхөө амьдралыг бас бичсэн гэж би бодож байгаа, энийг уншаад. Өөрөө бол дурсамжиндаа бол би нэг адуучин хүнээс адуу манлах арга дагдаг өдөр болгон Хүнд хэцүү үед өдөр болгон шил арих аваад өгч яриулдаг байсан гэсэн тэр адуучны амьдралаа сурч үтсэн. Бичлэгэн арга дэглэг хамаг юм нь бол Лодой Тумгуйтай төстэй яг өвөр Монголын ард түмний амьдралыг бичсэн учраас Лодой Тумгуй Тунгалаг төмөр холбоотой хүн холбоотой ном. Тэгэхдээ өвөр Монголын ард түмний одоо дээж бахархал болсон ийм арга ман байгаа. Энийг Монголын ард түмэн унших ухаа гэж бодож байгаа. Миний энэ ном бол нэр нь бол Монгол улсын жүжгийн зохиолын чуулган гэдэг нэртэй. Энэ бол 5 дугаар байт. 5 дугаар байт нь бол Лодой Дамбагийн жүжгийн зохиол. Би бол энэ нэг бүс нэг зам дагуу орно. Монгол туурхтны жүжгийн зохиолыг иж бүрнээр хөвөл гаргах зорилго тавьж одоо 20 жил болж байгаа. Монгол улсын жүжгийн зохиолчдын жүжиг бүтээл, Бураадын жүжиг бүтээл энийг бол бүр цуглуулж авсан. Энэ жилдэн бол багтаагаад Монгол улсын жүжгийн зохиолын чуулган 10 бот номыг гаргахаар болсон юм аа. Би нааш гарч ирэхдээ арай энэ ном гараагүй байсан. Миний шав 2 өдрийн өмнө нааш ирэхдээ хэвлэлийн хорооноос хав халууг нь 20 дэвтэр номыг хүргэж ирсэн юм аа. Ийм завшан болгосон нөгөө Лодой Дамба сангийн ханд маш их талархаж байгааг илэрхийлээ. Тэгээд бас би за ер нь шүлэг яруу найраг их өөрчилдөхөөс бас нөгөө өгөөлөг өргөлцөөгийн зохиолыг орчуулах туршлага бас нөгөө тийм их биш байсан. Харин энэ удаа үнийг орчуулах гээд энд байгаа улаан багш нар тэгээд нөгөө зохиолч тэгээд Аргэлийнхаа гас нөгөө их юм асуусан. Тэгээд их тусалсан шүү. Тэрний бас баярлалаа гэж хэлмээр байна. Төрийн 3 удаагийн шагналт ардын уран зохиолч академич Цэндийн Дамжсүрэнгийн бүтээлийн 9 бот ном хэвлэгдэн гарлаа. Монгол хэл утга зохиолын талаарх түүний бүтээлийг Монгол судлалын шилдэг өв цувралд оруулан уншигч судлаачдын гарт бот хэлбэрээр хүргэж байна. Цэндийн Дамжсүрэн нь 20 дугаар зууны манлай соён гэгэрүүлэгч, орчин цагийн монгол хэлний дүрмийг үндэслэгч, эрдэмтэн орчуулагч, зохиолч хүн байсан юм. Энэхүү 9 ботыг академич Дамжсүрэнгийн охин болон Монгол Улсын их сургууль шинжлэх ухааны академийн эрдэмтэн судлаачид хамтран эрхлэн гаргажээ. Энэ бол одоо зохиолчийг таал төгснөөс хойш 31 дэх жилийн дараа одоо зохиолч маань уншигчдтайгаа эрдэмтэн маань уншигчдтайгаа уулзж байгаа ийм баяртай үйл явдал. Тэгээ энд бол энэ номын дээжийг хэлэлцэх хүлээн авахар дандаа Монголын хэлний мэргэд дандаа соён гэгэрүүлэгчд ирсэн байна. Тэгээ энэ маань цааш цаашаага одоо Монголын хэл бичиг, утга зохиол, өв соёлыг түгээн дэлгэрүүлэхэд үлэмжийн ач холбогдолтой гэж ингэж бодож байна да. Дамдын сүрэн багш чинь одоо Монгол хэл бичиг, утга зохиол, Монгол соёлыг түгээн дэлгэрүүлэхэд л хамаг амьдрал зориулсан ийм хүн л дээ. Ялангуяа Монголын хэл бичиг, утга зохиолыг одоо дэлхийд дахин төрөхөд онцгой гавьяа байгуулсан. Насан туршийн хөдөлмөрийн дийлэнг нь бол Монголын өв соёл, түүний дундаа Монголын эртний уран зохиолын судалгаа байсан юм. Тэгэхээр тэр чиглэлээр бол одоо Монголын уран зохиолын тойм гэж 3 бот номыг удирдах, эхний ботын өөрөө, хоёрын дийлэнх хэсгийг, гурвын нь бол одоо шавнараараа ингээд бусад эрдэмтдтэй хамжиж гаргасан байх жишээтэй. Бас Монголын уран зохиолын дээж 100 бэлэг оршуу гэдэг гайхамшигтай цоморлог номыг одоо анх удаа эмгэгтгэн гаргаж Монголын уран зохиолыг одоо дэлхийн утга зохиолын нэг бүрэлдэхүүн хэсэг болголоо гэж одоо гадаадын эрдэмтэд тухайн үед их өндөр үнэлж байсан тийм одоо сонин гайхамшигтай ажил олныг хийсэн хүн шүү дээ. Тэгээд одоо гисэр жангар нуус товчоо гэж Монголын эртний уран зохиолын одоо ноён оргилууд болсон 3 чухал зохиолыг бол анх удаа одоо олон түмэнд эрдэмрийн жилийн эхийг ашиглаж хүргэсэн. Зохиогчийн болонд романч, зохиолч, соёлын гавьяа сэтгүүлтэн Дамдны Жами оролцлоо. Тэрээр театр киноны нэрт найруулагч Нимгаваагийн амьдрал уран бүтээлээс сэдвлэн би дараагийн зуунд эргэж төр номыг хэвлүүлжээ. За Монголын нэртэй театр киноны найруулагч Нимгаваагийн телевиз, радио сонин хэвлэлд өгсөн ярилцлага сэтгэгдлээ. Мөн Нямгаваагийн кино болоод театрын уран бүтээлийн тухай Монголын судлаачид эрдэмтдийн бичсэн өгүүллүүд ийм юмнуудыг ийм хэтгээд нэгдүгээрт, хоёрдугаарт би өөрөө хэдэн эссе бичээд ингээд энэ номыг одоо өлгийг хийж одоо хүүхдэл гэж байгаа юм шиг ингээд ном болгож ингэж хэвлэсэн юм. Тэгээ би дараагийн зун дээр гэж ирнэ гэж Нямгаваа найруулагчийн ном бол тухайн ном бол бас миний бодлоор бол хоёр талтай. Нэгдүгээрт өвхтөр энэ номыг зүгээр одоо кино одоо жүжиг бичээ тэрүүгээр тэрний тухай одоо юугаар хийцэн гэж болохгүй. Энэ номонд энэ зохиогч бол энэ найруулагч бол үзэл бодлоо дүүрэн шингээсэн байгаа юм. Тэгээ энэ дүүрэн шингээсний одоо нотлохныг баримтгал үндсэндээ Нямгаваа найруулагчийн кинонд тэр жүжигэнд тэр монголчуудын үндэсний үзэлтэй болгоход зориулагдсан. Монгол хүн үндэсний үзэлтэй байснараа эв нэгдэлтэй болно. Эв нэгдэлтэй байснараа Монгол улс, Монгол хүн хүчтэй байна. Тэгэхээр энэ үндэсний үзэл гэдгийг тунхагладаг юм нь урлаг соёл байгаа юм. Урлаг соёлоор одоо монголчуудын үндэсний үзлийг ингэ сэргээж, хөгжүүлж, баяжуулах гэсэн энэ санаа энэ номонд гүнзгий туссан байгаа. Ер нь найруулагч Нямгаваа бол эцсийн эцэст одоо энэ кино бүтээсэн кино жүжигээрээ үндэсний үзлийг тунхаглагч. Үндэсний үзлийн одоо тийм дайчин байлдагч гэж хэлж болно. Тэгээ Нямгаваа бол өөрөө пан Монгол үзэлтэй хүн, жинхэнэ үндэсний үзэлтэй хүн. Үндэсний үзэл гэдэг зүгээр нэг яриад энэ миний газар, энэ миний ус, энэ миний тэнгэр гэж яриад байх биш. Бүтээлтэн шингээд ингээ хүмүүсийн зүрх сэтгэлд тархинд очиж байна гэдэг чинь хамгийн чухал юм байна. Тэгэхээр Нямгаваа найруулагчийн энэ үндэсний үзэл гэдэг энэ дээр хоёр юмар илэрдэг. Нэгдүгээр Нямгаваа найруулагч Бой гэж кино хийсэн. Энэ Бой гэдэг кино бол Оросын цэргүүд одоо богинохон хугацаанд Монгол нутагт байж байхдаа Монголын байгалыг, Монголын хүнийг, хүний ялангуяа хүний уурыг тархинд тэр одоо их тийм сэв суулгаж байсан. Байгалыг бол сүйтгэж байсан, их хэмжээгээр нь талхалж байсан. Энэ тухай одоо тэр кинонд өгүүлдэг, тэр кинонд гардаг. За нөгөө нэг нь Газар шороо минь үзээ гэсэн кино. За энийг эхлээд энэ хоёр киног бол монголчууд тийм таатай хүлээж аваагүй. Яагаад таатай хүлээж аваагүй гэхээр энэ яагаад энэ дээр нэг тийм одоо юуны явдал гараад байна. Самуу явдал, хормоны явдал гараад байна гэж. Ухаана тэр Газар шороо минь үзээ гэдэг кинон дээр нэг хятад хүн одоо тэр дарган сайхан хүүхнүүдийг одоо өөртөө татаж тэдэнтэй янз бүрийн явдал асуудал үүсгэдэг ийм байдалтай тэр кинонд өгүүлдэг. Тэгвэл ердөө тэр бодлого цаа талд нь тэр Монголыг хүнийг улс орныг уусгадаг нэг бодлого байна. Тэрний ягаад гэвэл нэгдүгээр цусыг холдог. Цусыг өөрийнхөө одоо цустай холиод тэгээд эрлийг зүйлээд тэгээ эрлийзээс юу ч гард юм ингэж яваад ингэдэг. Хоёрдугаарт бол газар нутгийн одоо эзэгндэг. Газар нутгийн яаж авдаг ихтер одоо аль сайхан байгальтай, аль сайхан үржин шинтэй газар тариа ногоо тариад тэгээ тэн дээр одоо тэрмэрмэ тавиад тэгээ тэр газрыг эзэмшиж авдаг. Ингээд нэгдүгээрт хүний эрлийз болгоод хоёрдугаарт газрын өөр юм болгох энэ замаар. Тэгэхээр энэ нэгээр одоо манай өмнө талын курсын нэг үеийн бодлогыг шүүмжилж тэр уран сайхнаа гаргаар хүмүүст хүргэсэн. Тэгээ манай хүмүүс, манай үзэгчид бол оюуны одоо төвшний нэг хэсэг хүмүүс бол энэ зүйтэй маш зөв юм байна гэж хүлээж авсан. Нэг хэсэг хүмүүс бол жаахан гайхсгийг гээд ингээ ийм хачин хачин юм гаргад юм уу гэсэн ийм ойлголттой байсан баг. За цаашлаад ярих юм бол одоо театр киноны найруулагч Нямгаваа одоо хайрыг бэлгэлэгч. Үндсэндээ одоо Нямгаваагийн уран бүтээлээс ингээ ажиглах тул хайр гэдэг юмыг одоо гүн гүнзгий тунхаглаж байгаа. Хүн байгальд хайртай байх, эх орондоо хайртай байх, хүн хүндээ хайртай байх, Монгол хүн Монгол хүндээ хайртай байх. Энэ үзлийг тунхагласан байдаг. Тэгэхээр Нямгаваагийн уран бүтээлд байгаа хоёр гол үзэл санаа бол нэгдүгээрт түрүүчийн миний ярьдаг эх оронч үзэл, үндэсний үзлийг бий болгох. Хоёрдугаарт хайр бий болгох. Тэгэхээр хайр гэдэг чинь одоо жижигхэн явцсан ойлголт биш шүү дээ. Эрэм хоёрын хооронд хайр биш. Энэ бол агуу их хайрын тухай ойлголт. Энэ бурхны судар, номлол бүх юмд бичсэн энэ хайрыг хүмүүс түгээх. Яагаад хүн эх орноо хайрлаж, яагаад хүн газраа хайрладаг болдог юм. Энэ тухай одоо үзэл бодлыг бий болгодог. Тэгээд Нямгаваа бол Нямгаваагийн уран бүтээлийг манай зарим судлаач, сэтгүүлчид одоо сайхан задлж бичсэн. Одоо яг миний энэ өлгийдэж авсан энэ номон дотор Нямгаваагийн тэр бой гэдэг киноны тухай Монгол улсын соёлын говийн эс зүтгэлтэн яруу найрагч, орчуулагч нэргүй их сайн бичсэн. Энэ киногоор одоо ямар үзэл санаа гаргасан юм бэ? Юу хэлэх гэсэн юм бэ гэдгийг сайн задлж бичсэн. За өөр нэг одоо гарын таван хуруу гэдэг. Одоо монголчууд хамгийн сайн мэддэг кино. Тэнд шагдар гэдэг хуучин цагаар бол эсрэг дүр байж идэг. Муу дүр. Тэр дүрийн тухай тэр шагдар ганцаардсан, тэр шагдар яагаад социализмын үед ийм байсан. Одоо тэр шагдрын дүр бол эерэг дүр шахуу болох гээд байгаа. Ийм тэр хүн одоо кэдэвгээр одоо гэр бүлээсээ салсан ч байсан, хүүхд юухтаас салсан ч байсан. Яагаад энэ хүн ингэж ганцаарлаа сүүлдээ охиныхоо хормон дээр одоо очих хэрэггүй. Төө тэнд башингийн хажууд ганцаараа зогсож явах болов. Халамжлах гэж үзэн, мөнгө төгрөг өгөх гэж үзэн, утсуунаар өгөх гэж үзэн, ерөөсөө хүлээж авахгүй тэр охин бол бүр эхийнхээ эцгийнхээ эсрэг ингэж хандаад байдаг. Энэ тухайн одоо сэтгүүл зохиолч ойдов бичсэн байна. За ялагдаагүй амьдрал гэж одоо энэ том одоо ярилцлага байгаа. Энийг одоо яруу найрагч сэтгүүлч хишиг ундрал хийсэн. За ардын уран зохиолч Балжирын догмод энд өөрийн зохиол Догшин хутгтын сахиус гэдэг киноныхоо тухай бичсэн. Энэ киног одоо хэн хэн бүтээсэн бэ? Нямгаваа энэ киног яад найруулсан бэ? Энэ хутгтыг Нямгаваагаас өөр найруулагч хийж чадах байсан уу, чадахгүй байсан уу? Энэ кино сайн болох байсан уу гэдэг. Тэгээд энэ дэлхийн Англид байдаг кино актив, дэлхийн кино судалгааны том актив бол 8700 кинонд судалгаа хийж үзсэн байгаа юм. 1920 оноос хойш 8700 кинонд судалгаа хийгээд 870 киног сонгож аваад тэрнээс 100 киног эренбэлсэн. 100 киног. Энэ киноны 100 киноны 31-д нь Догшин хутгтын сахиус орсон. Найруулагч нь Нямгаваа. Мөн 31-д эренбэлэгдсэн. За Нямгаваагийн тэр эренбэлэгдсэн тэр 31 гэдэг тоон дээр Японы кино найруулагч Акира Куросава, Америкийн кино найруулагч Спилберг хоёр 31-д энэ гурван хүний нэр хамтдаа бичигдсэн байгаа юм. Тэгэхээр зүгээр нэг одоо Монголдо кино хийж байгаа юм уу, Монголдо ингээд чэйжэд илдээд байх биш. Ерөөсөө Монголын уран бүтээлчид дэлхийд гарах хэрэгтэй. Монгол хүнд Монголын уран бүтээлчид дэлхийн тавцан хэрэгтэй. Одоо бол тийм цаг үе болсон. Одоо Нямгаваа найруулагч Америкийн Холливуудын энэ киноны байгууллагатай түүхэн кино уран сайхны хоёр кино хийхээр гэрээ хэлцээний төвшөнд ажиллаад байж ажиллаад энэ кинонууд сайн болох юм бол монголчууд ухаандаа Холливуд гэдэг киноны вант тулс тэрний одоо нэг гишүүн болно гэх юм одоо тэрний нэг одоо хамаатан болох нь байна шүү дээ. Тэгэхээр биднүүд ингээд хол явах гэж байгаа. Аль болох гадагшаа гарах гэж байгаа энэ хүнийг дэмжих ёстой гэж би боддог. За өмнө нь одоо 2006 онд Их Монгол улсын 800 жилийн ойгоор найруулагч Нямгаваа Японы уран бүтээлчтэй хамтраад Бүртчон гэдэг кино хийсэн. Энэ кино бол одоо Аз ТV, Америк, ялангуяа Аз ТV-д Хятад, Солонгос, Япон гэдэг олон хүнтэй улсуудад гарч нэлээд хэмжээний одоо ашиг олсон. За энэ ч одоо Монголоос бол одоо дөнгөж дангаж нэг жоохон одоо сунгаж гар сунгаж жижигхэн тусалцаа үзүүлсэн. Тэгээд нөгөө кино хийсэн хүмүүс чинь 40 30 40 сая доллар гаргасан хүмүүс чинь киногоо эзэмшиж явчихдаг. Тэгээ энэ бас л нэг талаас гунигтай түүх. За дараа нь бол 2008 онд зөвлөлт Оросын холбооны улсын Якут, за Америк нэгдсэн улсын бас жүжигчдийг оролцуулаад Чингис хааны нууц түүх гэдэг кино хийсэн. Нууц түүх. Энэ кино бол одоо бас нэлээд амжилт олсон. Америкт зарагдсан, олон газар одоо худалдаалагдаж дэлхийд дахинаар гарсан. Тэгээд энэ дээр миний ч бодол байдаг, Нямгавагийн ч өөрийн бодол нь байдаг. Юу гэхээр энэ Чингис хаан гэж энэ агуу их хүн одоо 20 дугаар одоо дэлхийн 202 дахь мянганы суудхан хүн. Энэ Чингис хааныг зөвхөн монголчууд энэ манай хаан, энэ монгол хүн гэдээ өмчлээд байхтай биш. Энэ хүн монгол хүн мөн үү мөн. Энэ хүн дэлхийн хаан байсан. Японы зохиолч Иноуэ Ясусигийн Бүрчин романд Чингис хаан дэлхийд нэг нар байдгийн адил дэлхийд нэг хаан байх ёстой гэж ингэж тунхаглаад тэгээд Чингис хаан бол дэлхийн хаан гэдэг нь одоо яг арга байхгүй батлагдаж байна. Өөр энэ одоо нөгөө талаар Чингис хааныг бид өмчлөхтэй гол нь биш ээ. Чингис хааныг бол өмчилж болно. Өмчилж болно. Монгол хүний хувьд. Гэхдээ Чингис хааны тухай аль олон бүтээлийг дэлхийн хичнээн олон улс хийх тусам бидэнд сайн. Монголын түүхийг дэлхийд түгээж л байх тусам бидэнд сайн. Өөртөө өнөөдөр бол дэлхийд дахин энэ Монголын их баялаг түүхийг харж байна штэ. Энийг мэддэг болцсон байна. Зүгээр монголчууд бол өөрсдөө харин бага мэдээд байж магадгүй юм. Тэгэхээр Монголынхаа түүхийг дэлхийд түгээх гэсэн энэ одоо алхам бол зөв зүйтэй алхам гэж бодож байна. Тийм учраас би одоо Нямгаваа найруулагчийн энэ одоо нэлээд хол яваасаа тэр уулын оргил гараасаа гэсэндээ найздаа одоо дэмжих маягаар найзаагаа дэмжих маягаар энэхүү одоо би дараагийн 100 дээр гэж ирнэ гэдэг энэ эсэ арманыг одоо өлгийдэж одоо зарим талаар зохиож ингэж бий болгосон. Ингэж одоо бий болголоо. Тэгээ энийг энэ номыг ер нь хүмүүс унших гэмгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар хэн унших ёстой гэвэл энэ найруулагч нар. Тэгээд жүжигчид ийм хүмүүс уншихаас гадна оюутнууд уншвал их сайн байгаа юм. Оюутнууд эндээс их юм олж авна. Их юм олж авна. Тэр ерөөсөө одоо хүний энэ оюун ухааны хүний авьяасын тэр шахагдашгүй тэр ертөнцийг харж чадна. Харж чадна. Гэхдээ хүн ер нь яахтаар ингээ 30 40 жил ганцхан юмны төлөө ингээ яваад байдаг. Одоо ухаан зүгээр нэг диплом бол диплом шүү дээ. Диплом бол одоо яг муугар хэлэхэд одоо дөрвөлжин одоо цаас гэж хэлж болно. Гэхдээ энийгээ батлаад тэрийг хөдөлмөрөөр батлаад авьяасаараа батлаад ингээд монголчуудад өв болгож үлдээх гээд ингээд явж байгаа энэ хүнийг дэмжих хэрэгтэй. Энэ бол Монголын урлаг соёлын асар том өв болж үлдэнэ. Өв болж үлдэнэ. Энэ Нямгавагийн хийсэн кинонд цахилж яваагөрөөс Нандин Эрдэнэ энэ кинонуудыг бодоод үзэхэд одоо Монголын энэ телевиз нэлээд мүлжээд байгаа, нэлээд мүлжүүртэй байгаа юм биш үү? Ер нь өөр их олон кино тэр гарын 5 хуран муруу шиг тийм кино байна уу? Америкт амьдардаг нэг Монголын зохиолч хэлсэн байлаа. Монголд одоо гарын 5 хуруу шиг кино алгаа. Ийм кино хэзээ гарах вэ? Гарын 5 хуруу шиг кино хэрэгтэй штэ гэсэн байна лээ. Тэгэхээр би бол тэр одоо үндэсний үзэл, хайр, тэгээд энэ янз бүрийн амьдралын одоо маш нандин философиудыг шингээж ингэж өөр нүдээр харж кино гэж чинь өөр тарих, өөр сэтгэл, өөр нүдээр бүтээж шít. Зүгээр л нэг киног л нэг юм хийгээл бахан зураг авчих тэр кино болд юм биш. Заавал цаа талд нэг юм байх хэрэгтэй. Ухаанд заавал цаа талд нь энд үндсэн үзэл шингэсэн байна. Заавал цаа талд нь хайр шингэсэн байна. Тэгээ хүнд монголчуудад ийм их бэлэг тарааж байгаа хүнийг одоо ямар хүн гэх вэ? Миний бодоход бол сайн хүн гэж хэлнэ. Сайн хүн. Бүтээлч, жинхэнэ уран бүтээлч хүн гэж хэлнэ. Тийм учраас энэ номны үнцэн Тэр хүний тэр бүтээлд оршиж байгаа байхаа гэж бодож байна. Шинэ ном нэвтрүүлгийн ээлжит дугаартай хамт байсанд баярлалаа үзэгчдээ. Дараагийн дугаараар иргэд болцгаая.